эрхэмгшүүдээ Монгол Улсын Засгийн Газраас 2023 оны 1-р сарын 19-ний өдөр Улсын Хурлд өргөн мэдүүлсэн төрийн өмчөөс орон нутгийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэх тухай Улсын Хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх асуудлыг Эдийн Засгийн байнгын хороо 2023 оны 3-р сарын 21-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Төсөл санаачлагч нь дараах зорилгоор тогтоолын төслийг боловсруулж өргөн мэдүүлсэн байна. Үүнд мэргэжлийн хяналтын ерхий газрын татан буулгасантай холбогдуулан тус газрын эзэмшилд байсан төрийн өмчийн эд хөрөнгийг аймгийн засаг даргын хамгийн газар, байгаль орчин аялал жуулчлалын газар, эрүүл мэндийн газар, боловсролын газарт шилжүүлэх, хот суурны ус хангамж, ариутгах татваргын байгууламжийн ашиглалт үйлчилгээг хариуцдаг байгууллагууд аймаг нийслэлийн өмчөд шилжсэнтэй холбогдуулан шинээр баригдсан болон хуучин ашиглаж байсан хөрөнгийн хадгалалт, хамгаалалт үйлчилгээ арчилгаа цэвэрлэгээ зохицуулалт хэрэглэнээс хамаарч орон нутгийн өмчөд байлгах нийтийн эзэмшилд зориулан улсын төсөв төрийн өмчлөлт компаниас санхүүжүүлэн барьсан хөрөнгийг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа орон нутгийн өмчөлт байгууллага хариуцах. Нийгмийн эрүүл мэндийн төргөн тусламж үйлчилгээ иргэдийн урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэг оншлогоо шинжилгээнд хамрагдлыг нэмэгдүүлэх зорилгоор аймаг сумдын эрүүл мэндийн байгууллагад эд хөрөнгө шилжүүлэх. Төрийн хэмнэлтийн тухай хуулийн хүрээнд татан төвлөрүүлсэн автомашин машинуудыг аслагдсан сумдын цагдаагийн эрүүл мэндийн байгууллагууд болон хот тохилт үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа орон нутгийн өмчийн байгууллагад шилжүүлэх. Тогтоолын төсөл батлагдсанаар улсын төсвөөс нэмэлт зардал шаардагдахгүй гэж төсөл санаачлагч үзсэн бөгөөд тогтоолын төслийг Ди парламент ЦГМ цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн сандыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хилцэх үед улсын хурлын гишүүнчээ ундрам төрийн өмчөөс орон нутгийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэхэд ямар зарчмыг баримтлан хуваарлсан талаар болон аймгийн төвөөс аслагдсан сум багт дахин автомашин хуваарлах боломжтой эсэх талаар улсын хурлын гишүүн Б. Баттөмөр төрийн өмчлөлт компаниудын менежмент засаглалыг сайжруулах бодлогын асуудлыг улсын хурал хилцэж тавилга эд хөрөнгийг орон нутагт шилжүүлэх асуудлыг засгийн газар агентлагийн төвшин шийддэг болох талаар улсын хурлын гишүүн Чин Зориг орон нутгийн өмчөд шилжүүлж байгаа автомашинуудыг эхний ээлжинд эрүүл мэндийн газруудад хуваарлах боломжийн талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзжээ. Үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн өмчөөс орон нутгийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэх тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэх хэсэг талаар эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.